Улсын хуулийн дарга эрхэм гишүүдээ. Монголын засгийн газраас 2021 оны 11 дүгээр сарын 11-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн шүглүүлэх ширхсэн байдлын тоо хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хил зэхсэг асуудлыг хуульцсан байнгын ороо 2022 оны 10 дүгээр сарын 12-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Хууль санаачлагч нийтийн ашиг сонирхлыг хохироосон хохирож босчгүй нөхцөл байдал үйлдийн талаар эрх бүхий байгууллагад мэдээлэл өгөх, өрлөг гомдол гаргах, тайлбар өгөх шүглүүлэх гэж томьёолон нийтийн ашиг сонирхлын төлөө шүглүүлэх нөхцөлийг бүрдүүлэх, шүглүүлэгчид дэмжих, хамгаалах, урамшуулах, шүглүүлэгч эрхцэн байдлыг дордуулсан шинжтэй аливаа үйлдэлээс урьдсан сэрэлттэй холбогдсон харилцааг зохицуулахар хуулийн зүйлийг босруулсан байна. Хуулийн зүйлийг Дип парламент цэгийн цахим ус байршуулан олон нийтийн саналыг авч байгаа болно. Байнгын орооны уралдаанаар хуулийн зүйлийг хилцэх үед Улсын хурлын гишүүн Арднасад гинтэрэг зөрчлийн талаар мэдээлсэн үнийг урамшуулах, мэдээллийг төлбөртэй авах хуулийн зохицуултыг хэрхэн хэрэгжүүлж байгаа талаар болон авилгатай тэмцэх газарт ирж байгаа мэдээллийн хідэн хувийг гинтэргийн шинжтэй мэдээлэл эзэлж байгаа талаар Улсын хурлын гишүүн энх хоёр төрийн нууцыг хамгаалах ажилтай ирэх бүхий этгээдийн танилцсан төрийн нууцад хамаарах мэдээлэл нь энэ хуулийн өөрчлөлт хамаарахгүй байхаар тусгасан авилга ашиг сонирхлын зөрчлөлтөд тэмцэх гэсэн хуулийн үндсэн үйлс баримтлал зөрчилдөд байгаа эсэх татвар төлөгчийн асуудлаар нийтийн ашиг сонирхлын төлөө шүглүүлэх асуудлыг хуулийн төслөөс хасах тухай сангийн яамны саллын талаар Улсын хурлын гишүүн их хамглан шүглүүлэгч хуулийн ажиллагаа татахгүй байхаар хуулийн төсөл тусгасан бөгөөд шүглүүлэгч бусдыг үтгсэн тохиолдолд хэрхэн шийдвэрлэх талаар Улсын хурлын гишүүн сандаг очир шүглүүлэгч эрхийг хамгаалж байгаа хэдий ч нөгөө тал эрх ашиг хамгаалах асуудлыг хэрхэн зохицуулах шүглүүлэгч хуулийн мэдээлэл гаргасан тохиолдолд түүнээс үүсэх сөрөг үр дагаврыг хэрхэн шийдвэрлэх талаар болон шүглүүлэгчийн гаргасан мэдээллийн цаг хугацааг хизээнээс тооцох талаар Улсын хурлын гишүүн адшаа хуулийн төсөл шүглүүлэгчэд хамгаалалтын арга хэмжээ авахар тусгасантай холбогдуулан хамгаалалт авах хүний тоо, зардлын тооцоо судалгаа байгаасаг талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн энх хоёр хуулийн төслийг зарчмын хувь дэмжиж, хилцүүлгийн шатны төрийн албаны нуустай холбоотой асуудлаар шүглүүлэх боломжийг нээсэн зохицуулалтыг төсөл нэмж тусгах. Улсын хурлын гишүүн Сүхбаатар АСЭ 2050 урт хугацааны хөгжлийн бодлого Монгол Улсын хууль тогтоомжийг 2024 хүртэл босронгуй болох үндсэн чиглэл Нэгдсэн улсын байгууллагын авлигын эсрэг конвенц гэх мэт эрхцөөн баримт бичгүүдэд шүглүүлэгчийн хамгаалалт эрхцөөн орчны бүрдүүлэх үүргийг хүлээдэг учраас хуулийн төсөл хилцэх нь зүйтэй. Мөн хилцүүлгийн явцад шаардлагатай зохицуултуудыг төсөл нэмж тусах талаар Улсын хурлын гишүүн адшаа хуулийн төслийг үйлс баримтлалын хүрээнд хилцээд дэмжиж, хуулийн төслийг байнгын орооны болон чуулганы нэгдсэн уралдаанд хилцүүлэх, бэлгэл хаах үүрэг бүхий ажлын хэсэг байгуулж, хуулийн төслийг бусад хуультай уялдуулах, зөрчил хийдлэгөө баталгаа анхаарах талаар Улсын хурлын гишүүн Дэлгэр Сайхан авилга ашиг сонирхлын зөрчлөлт урьдсан сэрэглэх талаар хуулийн төслийн үйлс баримтлалыг дэмжиж байгаа хэдий ч энэ арилцаа хуулиар зохицуулах цаг хугацааны хувьд эргэлзэж байгаа талаар Улсын хурлын гишүүн Мөнх Баатар шүглүүлэгчийн хамгаалалт хууль зүйн болон практик шаардлага байгааг онцолж хуулийн төслийг хилцээд дэмжин анхдагч хуулийн төсөл учраас хуулийн төслийн хилцүүлгийн авцад нэр томьёо зохицуултын талаар Улсын хурлын гишүүдээс гаргаж байгаа саллуудыг тусах боломжтой талаар тус тус санал хэлсэн болно. Шүглүүлэгч эрхцэн байдлын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын орооны хуралдаанд орсон гишүүдэд олох буюу 53.8% нь үзэл баримтлалын үрэнд хилцээд дэмжиж чуулганы нэгдсэн уралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдэд шүглүүлэгч эрхцэн байдлын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн гэрч хорчгийг хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эрүүгийн хуульд нэмэлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай Зөрчил шалган шилэр тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийн хил зэхсэг талаарх хууль зүйн байнгын орооны салд өгнөлтийг хилцэн шийдвэржихийг та бүхнээс хүсэн анхаарал тавьсан байлаа.